Холбоотойгоор эрхтэн шилжүүлэх хагалгааны давтамж тоо нэмэгдэх болжээ. За үүнийгээ дагаад донорын нийцлийг шалгадаг улсдаа ганц лаборатори болох эмнэлцэн эмгэх судлалын нэгдсэн лабораторийн тоног төхөөрөмжийг нэн тэргүүнд шинжлэх шаардлага гарсан байна. Донорын тухай хууль хэрэгжүүлэхийн тулд эрүүл мэндийн амны дэргэд тусгай алб хөгжлийн төв байгуулжээ. Тус алб нь амьгүй донорын талаар улсын 1-р төвэмлэгт мэдээлснээр тус эмнэлгийн мэрэгчлэгнүүд 5-10 минутанд шаардлагатай бүх төрлийн шинжилгээг авч хагалгаа хийх юм. Одоогийн байдлаар энэ зарчмаар хийсэн хагалгаа байхгүй байна. Одоо ямар нэгэн байдлаар тархиндаа гэмтэл авах эсвэл одоо тархинд цус харвснаас болоод тархины өгөлд хөрөх юм бол энэ одоо тусгай одоо аншилтдаг баг тусгай аншилгоогоор батлагдаад ингэх юм бол Монгол төрхөн бол амьд ахуйдаа би ер нь босдын эрүүлэнх амьдрал амьнасны сайн сайхны талаар нэгэн цагаа би бурхан болсон үед өөрийнхөө эрхтнийг донор болохыг зөвшөөрнө гэсэн зөвшөөрлийн хуудсны талаар зааж өгсөн байгаа. 25-аас дээш насны хүн. Жилд 2200 орчим хүн одоо зам тээврийн ослоор нас орж байна. За мөн одоо 5000 гаруй хүн тархины харуулт зүрхний шигдээсээр нас орж байна. Тэгээ энэ бүхэн чинь бол эднээс бид нар бүгдийг авч чаддгүй ма гэхдээ 10% нь авахд Монгол улсын тархины өвчлөлтөд дондыг хангах хэмжээний юм одоо тохиолдол бол байгаа. Тэгээд одоо бол бид нар зөвхөн элэг бөөр тэгээд ясны чүмг гэсэн гурван чиглэлээр эргэтэн шилжүүлэн суулгаж байгаа. Тархины өвчлөлтөд донор нэгэнт гараад ирвэл одоо тэр элэг бөөрийн нахаас гадна нойр хүчирхай, зүрх, арьс, суд одоо судс гэдэг маш их олон эрхтнийг нь авч ашиглаж өшөө олон хүний амийг аврах хэрэгтэй. Эрхтэн шилжүүлэн суулгах төв эмнэлгүүдийн нэг нь улсын 1-р төв эмнэлэг. Энэ эмнэлэг одоогийн байдлаар 40 гаруй хүнд илэг, 160 гаруй хүнд бөөр, 10 гаруй хүнд цус чүмөг шилжүүлэн суулгах хагалгааг амжилттай ажээ. Үүнээс гадна жилдээ 270-280 хүнд өвдөгний үе түнх шилжүүлэн суулгах хагалгаа хийдэг гэлээ. Мөн энэ онд багтаж нойр булчирхай, зүрх шилжүүлэн суулгах хагалгааг хийхээр төлөвлөжээ. Хэрвээ одоо ингээд бид нэг 2-3 эмнэлгийг зэрэг зэрэгээр нь одоо ингээд эрхтэн шилжүүлэх төв эмнэлэг болгоё гэж ажиллах юм уу? Улсын нэг том эрхтэн шилжүүлэх үндэсний том лабораторитой болох юм уу? А зарим эмнэлгүүдэд төрөлжүүлж авч явах юм уу гэдгээ одоо их хурлын засгийн газар бол бас нэг талдаа харахгүй бол зүгээр одоо бүгд зэрэг зэрэг одоо хөгжих гээд байдаг. Гэтэл энэ бол зүгээр нэг бизнесийн байгууллага өрсөлдөөн ч гэдэг юм уу? Альс уу югдгийн төрийн байгууллага болгоны өөрсдийн сонирхол амбиц биш учраас энийг бол нэлээд одоо өргөн хүрээнд одоо бодлогоо гаргах нэлээд тодорхой болох юм одоо зайлшгүй шаардлага байна гэж ингэж бас харагдав. Улсын төсвөөс энэ жил эрхтэн шилжүүлэн суулгах 27 хагалгааны мөнгийг тусгаж өгсөн. Зайлшгүй шилжүүлэн суулгах хагалгааг 120 сая төгрөгийн өртөгтэй улсын эмнэлгүүд хийдэг. Үүний 75% төрөөс даадаг бол үлдсэн 25% нь буюу 7-9 сая төгрөгийг эмчилүүлэгч өөрөө гаргадаг юм а. За сүүлийн үед донорын хууль хэрэгжиж эхэлсэн тохиолдлоор элэг шилжүүлэн суулгах хагалгаанд орох эрхтэн тойрс нэмэгдчихэ. Тухайлбал улсын 1-р төв эмнэлэгт бүртгэлтэй элэг шилжүүлэн суулгах хагалгаанд орох шаардлагатай 260 хүн одоо байна. Үүнээс 46 нь хуулийн өрөөнд донор олжээ. Мөн төсний сүгийн гажуудалтай элэг шилжүүлэн суулгах шаардлагатай хүүхдийн тоо нэмэгдсэн гэлээ. Одоогийн байдлаар 2 сартаагаас 11 хүртэл насны 160 хүүхдэд энэ төрлийн хагалгаа хийх шаардлагатай байна. Ийхүү улс хурлын гишүүн Гамболт гандлаг ундармаанаар улсын 1-р төв эмнэлгийн эрхтэн шилжүүлэн суулгах төвд өнөөдөр ажиллаж оны ихэнд батлагдсан донорын тухай хуулийн хэрэгжилттэй танилцлаа.